За үзэгч та бүхэн сар шиндээ сайхан шинэлж байна уу? Эгэлцээ үзэгч та бүхэнтэй зочныг уулзуулахар студид авирж ирүүлээд байна. Та сайхан шинэлж байна уу? Аа сайхан шинэлж байна. Та сайхан шинэлж байна уу? Өө сайхан шинэлж байна. Баярлалаа тань. За удам сүлжээг үүсгэн байгуулагч Дашгүүгийн үлзий орших бидний урилгаар өнөөдөр манай сар шинийн өдрүүдэд зочноор өргөдөө ирсэн байгаа. Тэгэхээр угийн бичиг хөтлөх тухай, за угийн бичиг гараараа хөтэлдэг цаасан дээр хичээнгүйлэн хөтлж байгаа юм олон хөдөл мөрчжэнгөө хүмүүсийг танин. За хамгийн ихэнд би энд зайран овогтой дунгарвааг дурсахыг хүсэж байна л да. Бид жил болгон ярилцдаг байлаа. За одоо сүүлийн үед болохоор угийн бичгийг цахим хэлбэрээр хөтлөх ийм технологи руу шилжиж байна. Жишээлбэл энийг санаачилсан хүний нэг нь та юм байна. Тэгээ угийн бичгийг цахимаар хөтлөх олон давуу тал байгаа л да. Магадгүй нөгөө цаасан дээр байгаа угийн бичгийг олон хүнд хэрхэн яаж үзүүлэхөө. За энийг хөтлөх одоо нөгөө цаг хугацааны хувьд ч гэсэн олон хүнд яаж хүрэх үг аа асуудалтай байгаа учраас энийг одоо мэдээллийн технологи ашиглаад та ингэ шийдэж яах шиг байна. Эхлээд танд энэ сэдл хаанаас хэрхэн яаж төрсэн бэ? Цахимаар хөтлөх гэдэг нь одоо ямар арга хэл ямар хэлбэрийг одоо илүү одоо хөгжүүлэхэд нэмэртэй гэж та үзсэн юм бэ? Яг ерөнхийдөө бол одоо яг нэгдүгээрээ өөртөө мэдээж хэрэгцээ үүссэн. Манай ээжийн тал бол ургийн бичгийн хөтлөөд ингээм ном интер гаргачихсан. Одоо ингээд айгүй сайхан хөтөлдөг л дээ. Аавын тал мань харахан ном гаргаж амжаагүй те хөтөлж амжаагүй. Яг манай одоо аавын талын настай буурал мань одоо ингээд бэлтгэл ажил ингээ хангаа явьжсэн л дээ. А тэгээ яг ерөнхийдөө бол миний хувьд бол одоо ургийн бичгийн хөтлөе гэж шийдээд тэгээд мэдээж өөрөө нэг IT-ийн хүн болохоор одоо ям мэдээж мэдээллийн технологи ашигласан хэлбэрээр хөтлөвөл илүү зохимжтой юм байна гэж бодоод тэгээд бас их олон одоо нөхцөл давхцаад тэгээд бид нэр гар утсны аппликейшн хийж таардаг байхгүй. Өөрөөр 2012 онд. Тэгээд ургийн бичгийг гар утсан дээр хөтлөх ийм одоо програм хийсэн. Тэгээд гар утсан дээр хөтлөх нь бол маш их олон давуу талтай. Одоо юунаас цаасаар хөтлснөөс ил олон давуу талтай байдаг. Цаасаар хөтлөх нь бол яг хөө ерөнхийдөө бол энэ ургийн бичгийн хөтлөхийн ач холбогдлыг тэг ойлгосон настан буурлуудын нэгэн завтай хүний хийдэг ажил айгүй их ажил ордог. А тэгэхээр яг өнөөдрийн нөхцөл байдалд бол одоо ингээд одоо бид нэр бүгдээрээ ажилтаа тийм ээ завгүй ингээд зах зээлийн одоо нийгэмд амьдрчин тийм ээ тэгэхээр бол хүм болгон ургийн бичгээ хөтлөх ёстой. Тэгтээ ингээд завгүй одоо ингээд уучраас хөтлөж чадахгүй байгаа тийм үү. Тэгэхээр бол бид нэр яаж энийг илүү оновчтойгоор тийм а тэгээд төв багтаагаар хурдан хугацаанд ингээд хөтлөх боломжтой вэ гэж бодож хагаад нэгдсэн байдлаар хөтлөвөл илүү давуу талтай байна гэж шийдэл гаргасан. Өөрөөр хэлбэл би бол одоо ингээд мэдээллийн технологи ашиглаад одоо нэгдсэн одоо database үүсгэж чинь. А одоо шин одоо манай одоо үүсгэсэн database байж чинь. Одоо удамсалж чинь. Тэнгууд тэр удамсалж чинь database-д би зөвхөн өөрийнхөө мэдээлэл оруулж байгаа. Тийм. Би өөрийнхөө аав, өвөөгийн мэдээлэл оруулаад, өөрийнхөө аваас доошоо дүүнрийн мэдээлэл оруулаад, өөрийнхөө хүүхдүүдийн мэдээлэл оруулаад задлчих жишээд тийм. А ингээд болоо. Гэтэл ургийн бичгч манай одоо овгийн хувьд гэх юм уу тийм манай удмын хувьд бол хэдэн мянган хүнээс бүрдсэн маш том ог байгаа шүү дээ тийм. Тэгтэл бол тэр яг зөвхөн би өөрийгөө бүртгэж болж байгаа гэхээр энэ мэдээллийн технологийн давуу тал нь энэ байна. Өөрөд бол байгаа байршил болгоноос хүн бүхэн интернет толбогдоод тийм ээ компьютер ашиглаад гар утас ашиглаад тэгээд одоо манай овгийнх нь бол нэг зааны 100 айл байлаа гэж бодъё тийм ээ. Тэгэх юм бол би одоо зөвхөн одоо намайг тойрсон одоо хэдэн айлыг бүртгэж хэл болж байгаа. Тэ өөрийнхөө айлыг бүртгэ өөрийнхөө бүртгэгч нь а дүүнэрийнхээ бүртгэгч нь ингэ болчихно. А тэнгуутаа огтоо одоо өөрийн удмын хүмүүсээ урчиж чаа. Өөрөд оруулчихаар тэд нар бас зөвхөн өөрөөсөө доошо тий. Одоо ингээд нэг өвөгийн манай өвөө тэгээд манай өвөгийн дүү байлаа гэж бодъё тий. А тэгвэл шин манай өвөгөөс доошоо салбарсан шин ингээд бий болоо явчих чинь. Манай өвөгийн дүүгээс доошоо салбарсан уусууд байгаа шүү. Тэр уусуудаа бол барагтай бол уулддаггүй таньж мэдэх нь ховор тий. Ганц нэг хүнийг мэдвэл мэдхээр шаху одоо юм их байгаа шүү дээ. Маш том овог учраас манайх бол нэгэн тоог овог л да. Ер нь бол уулздаг. Тэгээд Монгол орон даяар дархан тоорч сурсан. Тэгэхээр бол би зөвхөн өөрийнхөө хэсгийг бүртгэдэг. Тэнд байгаа хүн зөвхөн өөрийнхөө хэсгийг дараагийн хүн дахиад өөрснөө хэсгийг ингэдэг. Хүн болгон өөр өөрийнхөө бүртгэчээд эн чинь нэг овог байхгүй. Тэгээд бүгдээрээ нийлээд хамтраа ургийн бичгээ хийчихсэн гэсэн үг байхгүй. Тэгэхээр илүү оновчтой, тэгээд илүү тархацтай ийм илүү одоо шинэ дэвшилттэй арга байгаа юм л да. Удам цагийн сайт руу орж үзээ л да. Үзэгч та бүхэн ч гэсэн нэг ороод үзээрэй. За Монгол улсын интернет хэрэглэгчийн тоо сая сүүл давхадлаа 2 сая гаруй хүн гэжсэн. Тэгэхээр 2 сая хүн бол интернет нэвтрж байгаа юм чинь угийн бичгээ. За захимаар хөтлөх боломжтой болж байна гэсэн. Танаа сайт руу орох жишээлбэл хэр ойлгомжтой бай. А одоо хөтлөхийн тулд яах хэвээр байна. Магадгүй өөрөө зөвхөн бүртгүүлчдэг өөрөөс босод хүний мэдээллийг хэрхэн яаж оруулах вэ гэдэгт та бас илүү тодорхой мэдээллийг сайт дээр өгөх гэж үзэж байна. За одоо дэлгэцэн дээр одоо манай сайт гарсан байж тий, бодлогын сайт гарсан байна. За тэгээд яг нүүрэн хэсэгт бол энэ одоо Монгол улсын одоо
За нэг хитэй аймагаас жишээ аваад тийм ээ. Дорногов аймаг, Архангай аймаг, Өвсгөл аймаг гэд хитэй аймагуудаас жишээ аваад тэр аймагуудаас хичнээн хичнээн авгууд удам сольчинд холбогдсон байгаа одоо мэдээллийн товчхон мэдээлэл өгч байгаа. Бүх аймагуудыг бол үзүүлээгүй байгаа. Нэг хэдэн одоо томьтой хитэй аймагыг сонгож аваад үзүүлсэн байж байгаа. А ерөнхийдөө бол нийт статистик бол 40 гаруй мянган авга одоо бүртгэгдсэн байж байгаа. Удам сольчинд бол за за тэгээд ерөнхийдөө ер нь улсын хэмжээнд хичнээн авгатай гэж явдаг гэлээ. Иргэний бүртгэлийн одоо статистикээр бол 90 мянган авга байдаг гэж байна. А танаа 40 мянган бүртгэгдсэн. Тийм манад 40 мянган бүртгэгдсэн, 40 гаруй мянган бүртгэгдсэн гэхээр ерөнхийдөө баг тал хувийн шахуу бүртгэгдсэн юм шиг одоо харагдж байгаа үү тийм ээ. А гэхдээ бол манад бүртгэгдсэн мэдээлэл бол бас давхарсан мэдээлэл бол нэг юм байгаа. Өөрөлдөл одоо ингээд бие бинийгээ танихгүй ахтуусын хөвгтүүд тийм ээ. Эсвэл өвөгийн одоо ач нарч гэдэг юм уу тий тус тустай овгоо үсгээ дахин дахин үсгээд ч гэдэг юм уу тий эсвэл бол хоёул өөр нэрээр өөр овгоо үсгээ явцсан байх тийм тохиолдлууд бол байж болно аа тий яг нэг тухайн үед иргэний үнэлгээнд дээр овгоо бүртгүүлж байхдаа нэг овгийн хүмүүс мөртлөө янз янзын овгоо авцсан тохиолдлууд зөндөө байгаа даа тийм ээ За одоо танаа сайт руу ингээд орлоо за хэрвээ магадгүй аймгийн хошууд аймгийн хруунд дараад орчих юм өөр хан гахах юм бол Тэгээ бүртгүүлэхдээ бол ерөнхийдөө хоёр аргаар одоо улам сольчинд нэгдэж байгаа. За. Хоёр аргаар нэгдэж байгаа. За би энийг хач. За энд шинээр бүртгүүлэх гэдэг юм товчвож байгаа. За тийм байх. Шинээр бүртгүүлэх гэдэг товчвож байгаа. За энэ товчин дээр ингээд шинээр бүртгүүлэх товчин дээр дарах юм бол юу гараад ирэх юм байна? Аа. За нэгдүгээр арга нь фейсбүүкээр нэвтрэхийг ярьчих. Энэ фейсбүүкээр нэвтрэх арга бол нэлийн одоо тийм амархан арга. Шууд одоо ингээд фейсбүүкээр нэвтрэхүүгээд асуугаад аа тэгээ яг өнөөдөр бол ерөөхдөө фейсбુક хэрэглэгчд бол бас нэлийн олон болцсон тийм ээ хүм болон фейсбુક хэрэглэж байгаа. Тэгэхээр бол фейсбુકээр нэвтрэх нь бол одоо янз бүрийн тийм олон үйлдэл хийхгүй тийм ээ шууд ганцхан төвч дараал шууд нэвтэрч болох юм байна. За одоо жишээ би энэ дээр ингээд тим гэдэг төвчийг дарах юм бол фейсбુકээр энэ одоо шууд фейсбુકээр миний овог руу нэвтрээд орчих юм байна. За одоо жишээ хараалаа тийм ээ. За ангийн гоц шууд одоо ингэж үлцэн орших гээд манай овог руу одоо нэвтрээд яваад орчих шээд тийм ээ. Гэхдээ яг манай овог руу бол нэвтрэх байгаа. Ер нь бол. Аа. Одоо нэг овогт байгаа бүх хүмүүс саяныхаар фейсбүүкээр яаж нэгдэнэ гэсэн үг лээ. Тий. Яг нь ерөөдөө бол юм удам сүлжийн маань одоогийн байдлаар 3 хувилбар гарчихад байна. За. Эхний хувилбар нь гар утсны хувилбар байсан тий. Гар утсан дээр ах гарч ирсэн. А хоёр дахь хувилбар нь бол удам юм байна гэд одоо нэртэй болоод а тэгээд хоёр дахь хувилбар гарсан. А гурав дахь хувилбар нь бол одоо яг энэ цагаан сарын өмнөхөн одоо гарч байгаа. А гурав дахь хувилбар нь болохоор арай нэг бас нэг одоо шинэ онцлогтой. Тэрний үүхээр бид нар бол үндэсний сошиал сүлжээ болох гэсэн тийм зорилтыг бас давхар тавьсан ийм шинэ хувилбар багтдаг. Өөрөлд фейсбુક бол одоо дэлхийн нийтийн сошиал сүлжээ тийм ээ. А тэгэхээр удам сүлжээ бол юуны үндэсний одоо Монгол үндэсний улс орны одоо өөрийн гэсэн дотоодын сошиалтай байна шүү дээ тийм ээ. Оросууд гэдэг ихэд шин ВКонтакт гэдэг Оросын одоо сошиал сүлжээ гэж хэдэг. А тэгвэл монголчууд бас ийм үндэсний одоо сошиал сүлжээ бол зайлшгүй хэрэгцээ тийм ээ. Яг тэгэхээр өөрөлд одоо шин бүх Монгол хүмүүс болон фейсбુક хэрэгснээрээ одоо монголчуудын бүх дата Америк татгалагдаж шүү дээ. Тэгээ баг иргэний бүртгэл дээр байгаа одоо мэдээлэлээс илүү мэдээлэл Америк татгалагдаж байгаа тийм ээ. Ямар хүмүүс хоорондоо одоо найз зөв тийм ээ холбоотой хинтээ ойрын хамаатан садамб гэдэг ч юм уу тийм ээ юу хийдгүү тэр хүн юу сонирхдгүү ямар үзэл бодолтой гэдэг ч юм бүх мэдээлэл Америкт татгалагч байна. Энэ бол өөрөө бас үндэсний аюулгүй байдлын зүгээс авч үзэх юм бол бас нэлийн асуудалтай зүйлүүдийн нэг байгаа. А тэгээд тэрнээс гадна бас гадаад руу бол энэ бидний монголчууд одоо монголчууд тэр яраа ингээд юуруу фейсбુક руу хошорсноороо гадаад руу маш их мөнгө өрсөж байгаа. Тийм урлын хэдэн тэрбум доллар тийм ээ а 100 сая доллар фейсбукийг хэрэглээд үүсэж байгаа дата хэрэглээнд үүсэж байгаа. Дата хэрэглээний төлбөр болж явж байгаа. А тэрнээс гадна бас фейсбук дээр засварчлагаа тавьсан байгууллагуудын одоо төлж байгаа мөнгө бол бас нэлийн том дуу гарч байгаа. Тэгэхээр бол бид энэ аль аль талаач бодсон гэсэн ер нь үндэсний дотоодын юм сошиал сүлжээтэй байх хэвээр. Тэр утгаараа бид нар бол 2 дугаар хуулиар дээр бол яг зөв модмын сүлжээ гэдэг маань гэдэг зүйлийг одоо гэдэг хэлбэрээр гарч ирсэн бол 3 дугаар хуулиар дээр бол яг илүү өргөтгөхөд тийм үндэсний одоо сошиал сүлжээ удам сүлжээ маань бол тэрэн дотор байх сүлжээ юм байна. Аа тэгээ одоо энэ бол одоо би ингэж эхлээд орсон байгаа нь бол удам сүлжээ рүү ороагүй байна. За таны фейсбુક нь яг фейсбુક нь үндэсний сошиал сүлжээ рүү ингэж орцсон явж байна гэсэн үг тийм. Аа удам сүлжээ бол энэ хажуудаа энэ удам сүлжээгээд энд байж байгаа. Одоо дотор дэд сүлжээ явах нь шүү дээ. Тэгээ энэ хажуудаа овогт нэгдэх гэдэг үйлдэл үүсэж байгаа. Овогт нэгдэх. За би энэ дээр энэ овогт нэгдэх гэдэг үйлдэл дээр өөртөө нэгжлэхэн овогтой хүн байвал тэрнтэйгээ нэгдэх гэж байгаа гэсэн үг үү? Тий. За тэгж ойлгож болох юм байна, тийм ээ.
За интернет тасарчлаа, инженер маань удахгүй анзлаад өгөх. Одоо танаа энэ цахимаар ингээд угийн бичгийг хөтлөхөд одоо хэр ажиллагаатай ямар үйлдэлтэй байна вэ? Жишээлбэл та түр үйлжсэн сайтын ихэнд оронгууд аймагуудын нэрээр байгаа гэдэг тийм. За магадгүй өвөр хангай хүн одоо жишээлбэл за манай аав өвөр хангай хамчин би өвөр хангайх дээр нэгдчихье гэдэг нэг дарддаг жишээний байх жишээ. Тэгэнгүүт одоо юу гэдэг ижлэхэн одоо борчгоон хөвгтөө хүн маш олон мэддэг шүү дээ. Тэгэхээр тэр борчгоон хөвгтнүүд нийлээд нэг болчихжин гэсэн үг. Юугаар нь ялгаж салгаж та одоо яг энэ цахим сайтынхаа ажиллагааны хандлаар. Яг ерөөхдөө бол нөгөө нэг одоо бид нар ингээд нэг овгийн хүмүүс бол Facebook сүлжээ ашиглаад ч гэдэг юм ингээд бусад сошиал одоо эрхслүүдийг ашиглаад тэгээ ингээд хоорондоо нэгдчихэв. Хоорондоо нэгдчихэв. Гэхдээ энэ бол зөвхөн нэг ойрын хүрээлэлт тий. Facebook дээр ингээд зөвхөн өөрийнхөө төрсөн ах дуусч байдаг юм уу тий. Төрсөн ах дуусын хүүхдүүд бие биенээ олоод авчиж чадчихсан. А нийт овгийн хэмжээнд гээд ярих юм бол хэдэн мянган хүн байж идэг тэр хүмүүс бие биенээ огт танихгүй уулзах чагаагүй мэдэх боломжгүй байж ах жишээ тий. А манай удам сүлжээнд дээр бол энэ одоо бие биенээ олж авах юм бүрэн боломжтой байдаг. За олж авах гол төлхөр нь юу гэхээр юу юм баа. Ингээд одоо миний гарал үүсэл гэх юм бол манай аав бол одоо Баянгор аймгийн богд сумынх. А миний одоо өвөө өвөг дээдс бол бас Баянгор аймгийн богд сумынх гэдэг ч юм уу те. Тэгэхээр бол удам сүлжээнд дээр одоо өөрийнхөө нэг ижил аавгийнх нэг олж авахын тулд бол яг ихэр юугаар гарал үүслээрээ нэгтчих. Тэгэхээр гарал үүслээ бол яг одооныхоо одоо засаг захааны хуваарь шүү дээ те. Тэр аймгийн тэр сум гэдэг хуваарьар талтар хийж өгсөн байгаа. А дээр үеихэрэг гэдэг юм засаг тахаа аймагч гэдэг юм уу те. Тэгэж бол нэгдэхгүй. Яг одооныхоороо таны өвөг дээдс одоо яг одооны засаг захааны хуваарьар хаана амьдарч ирсэн бэ гэдгийг эхлээд оруулах юм байна. Тэгэхээр бол жишээ нь би өөрөө жишээ аваад хэлэх юм бол Баянгор аймгийн богд сум гэдэг оруулах юм шүү дээ. Тэнгуута дараа нь би өөрөө овгийг хайх юм байна. Өөрөө овгийг хайх. Тэр өрх овгийг хайна гэдэг нь өөрөөр хэл хүмүүст бол нөгөө нэг овгоо хайхад одоо хэд хэдэн төлхөр мэдээлүүд байж байгаа. Тэгээд ерөөхдөө нөгөө овгоо анх ингээл иргэний юм дээр бүртгэл дээр овгтой болъё гэхэл хүн болгон өөр өөр овгийг сонгож авсан шүү дээ. Тэгээд овгоо сонгож авч байгаа шалтгаанууд нь бол жишээ нь зарим нь бол яг хаа дийлэнх нь бол яг ингээд борчгон гэдэг ч юм уу тийм сэтгэлийн өөрлөлч гэдэг юм уу тийм ингээд борчгон гэдэг овгоо авсан байж байгаа. А ерөөхдөө жоохон ноцтой яах юм бол өөрөө одоо өндөр өвөг дээдс ярьж гэдэг юм уу тийм одоо жишээ нь би ингээд 7 үе мэддэг бол одоо тэтгэлийн 7 дахь үеийнхээ өгдөөцсэр ч юм овгоо нэрлдэг ч гэдэг юм уу тийм хамгийн одоо өндөр өгдөөцсэр овгоо нэрлдэг юм уу эсвэл бол одоо манай өгдөөцс амьдарч ийсэн тэр уул ус орчин одоо газрын нэрээр ч гэдэг юм уу тийм нэрлдэг ч гэдэг юм уу тийм янз янзын одоо юм шалтгаанаар овгоо нэрлсэн байж байгаа. Тэгэхээр удам сүлжээнд хамгийн түрүүнд нөгөө байжлаа оруулаад Баянгор аймгийн богд сум гэж оруулчаад тэгээд дараа нь овгоо хайгаад үтсэн юм шиг өндөр өгдөөцсэр хайж үтсэх нь байна. Өөрийнхөө амьдарч ийсэн уул ус ч юу гэдэг юм. Манай овгийнхаа яаж нэрлсэн гэдгээр хайж үзээд. Тэгээд ерөөхдөө бол одоо 40 мянгаар овг бүртгэсэн гэдэг чинь таны овг олдох магадлал бол өндөр гэсэн. Тий? Өндөр. Одоо жишээлбэл таны хэлээд байгаа одоо юу гэдэг Өвөр хангай аймгийн 900 сум гэдэг ингээ хийхэд энэ аймгийн энэ суманд энэ овгтой хүн хамгийн их одоо байна гэсэн үг үү? Эсвэл энэ аймгийн хүмүүс ийм овгтой байсан гэдэг мэдээллийг танаас судлаад ийшээ оруулсан байгаа гэсэн үг. Үгүй л дээ нөгөө нэг бид нар бол одоо хүний өмнөөс юу хийгээгүү. Орлол бид нар яг хаа ерөөхдөө нөгөө цахим хэлбэрээр ургийн бичгээ хөтлөх боломжийг л гаргаад өгсөн. Аа тэгээ хүмүүс өөрөө хөтлөөд орлол анх бид нарын гар утасны хуйлбар гэдээ гарсан шүү дээ. Гар утасны хуйлбар гаргаад 1 жилийн хугацаанд 20 гаруй мянган одоо овг үссэн байдгийг. 20 мянган овг нэг жил. Ганцхан жилийн дотор. Тий ганцхан жилийн дотор 20 мянган овг. Тэгээ гар утсан дээр овг хөтлөөд. А тэгээд гар утсны хөтөлбөрийн дараа бид нар нөгөө хэрэглэгчдийн одоо хүсэл шаардлагад нийцүүлээд одоо өөрөөр хэлбэл зөвхөн ургийн бичгийг хөтлөх биш. Энэ ургийн бичиг дээр байгаа хүмүүс хоорондоо харьцдаг байвал зүгээр юм тий. Харьцдаг мэдээ мэдээлэл байнга солилцдаг байвал зүгээр байх. Цагаан сараар хийж байгаа. Тэг яг ерөөхдөө одоо цагаан сараар ингээд мэдээ мэдээлэл солилцож байгаа боловч өнөөдрийн цагаан сар маань одоо ингээд гадаа машины төгжрөл ямар байгаа вэ лээ тий. 2-3 өдөр болж юм тий. Тэгэхээр бол хязгаарлагдмал хүрээнд нэг олон айлаар очиж чадахгүй. Амадан садан бие биенийг мэдэж чадахгүй. Ингээ богнох хугацаанд тэмдэглэе дуусчихчих. А тэгхийн бол манай удам сүлжээнд бол харин жилийн 365 өдөр тий. Өнөөдөр манад ямар үйл явдал болж чинь тэр үйл явдлаа оруулаад тэнгуут одоо манай удмынхан бүгдээрээ үзээд тий. Тэдгээр үйл явдлаа оруулаад бид нэр үзээд тий. Ингээ бие биенийгээ одоо юугаар бодитогоор уулзах уу гэсэн цахимаар одоо ингэ бүгдээрээ уулзаад мэдээд бүгдийнх талаа мэдээллийг аваад ингэж явах бүрэн боломжтой байна. Бас нэг зүйл сонин санагдсан. Танаа одоо яг цахимаар угийн бичиг хөтлөх энэ арга болохоор тэрний юу гэхээр одоо жишээлбэл ихэнх хүн нэг л овгтой байдаг. А магадгүй гэр бүл зохиовол нөхрийнхөө овгийг аваад хүүхдэн ч гэсэн цаашаа нөхрийнхөө овг аавынхаа овгоор овглаад явдаг. Ургийн овг гэдэг. Гэтэл цаана нөгөө нэг одоо миний жишээлэл одоо маа тий. А би бас нэг өөрөө тустай овгтой байсан гэдэг. А яг энийг танах дээр сонирхолтой байдлаар шийдсэн. Тэрний үгээр хүн одоо нөгөө олон овгоос ер нь хамааралтай байна. Өөрөөр хэлбэл
манай ээж нэг овогтой байгаа. Өндөр ээж маань нэг овогтой байгаа. Тэ нэг удамшаад ирсэн нэг овог бааш. Тэр овогийг одоо давхар ингээ хөтлөөд явах нь зүйтэй юм аа. Хүн нэг овог дээр байх нь одоо жишээлбэл магадгүй ээжийн талынх нь хүмүүс хоорондоо эргээд нийлээд нөгөө цус ойртох эрсдэлтэй юм биш үү гэдэг. Энийг бас шийдсэн. Тийм тийм. Эрдэмтдийн яриад байгаа юм бол яг энийг ярьж байгаа л да. Өөрөөр хэл хүн эцэгхээс 50-50% амралтай. Тийм. Тэгэхээр бол бид нар монголчууд зөвхөн аавын талын овог даалт хөтлөлдөг. Тэгэхээр үнний одоо сөрөг талын үг гэхээр төрсөн эгч дүүсийн хүүхдүүд хоорондоо суух бүрэн боломжтой болчихж байгаа. Өөрөөр хэл тэр эгч дүүсийн хүүхдүүд ойлоо үнтэй суугаад гарсан хүүхдүүд нь бүгдээрээ өөр овогтой. За тэр овог гарал үүсэл нь өөр. Авахдлаар овогч байгаа. Тэгэхээр өөр овогтой гарал үүсэл нь өөр тий. Ингээ яваад ирэхээр эгч дүүс хүүхдүүд хоорондоо суух бүрэн оо боломжтой болчихж байгаа. Тэгэхээр бол яг уул шугамдаа бол яг хэвээр гэхээр аавынхаа овогийг чөлөх хэвээр, ээжийнхаа овогийг чөлөх хэвээр, эмээгийнхаа овогийг чөлөх хэвээр тийм ээ. Тэгэхгүй бол тэр удмынхнаас тасраад яваад өгчөж байгаа. Тасраад яваад өгчнөө гэдэг маань эргээд таны үр хүүхдүүд тий таны хүүхэд биш юм аа гэхэд ач тий эсвэл зээч гэдэг юм уу тий 30 чинь ч юм уу одоо ээжийн талын эмээгийн талын үүтэ суучих юм бүрэн боломжтой бол авчиж байгаа хэрэг. Тэгэхээр удам сүлжээнд энийг яаж хийсэн гэхээр хүн олон овогт нэгдэх боломжтойгоор шийдсэн байж байгаа. Ерөөхдөө бол овогийн битэн хүмжлэл гэж зүйл байгаа. Өөрөлд Facebook гээд бидний мэддэг сүлжээ биш үү? Тэр бол юм нээлттэй юм задгай сүлжээ. Хүн болгоо ингээл биенийг айж олоод, найз олоод ингээл тэр хүнийхээ тухай бүх мэдээлэл аваа авчдаг. Удам сүлжээ бол тийм биш. Өөрөлд овогийн битэн хүмжлэлтэй. Тэр овог дотор байгаа мэдээллийг овогийн гадна байгаа хүн үзэх боломжгүй. Тэр овогт орохын тулд бөө юм болно. Бөө юм болно гэдэг нь тэр овогт орох хэвэл хүсэлтэй тавина. Тэ? Хүсэлтэй тавин гот нөгөө овгийн хүмүүс тэр хүнийг энэ манай овгийн хүн мөн байна гэж ингээд лайк дараад олон хүн энийг баталгаач болж ич тэр овогт хэлсэж байгаа. Тэгэхээр бол тийм амархан одоо өөр хамаагүй овогт хэлсэж чадахгүй. Өөр овогт бүртгүүлэхийн тулд миний аав хин бэ, ээж хин бэ, өвөө эмээ хин бэ гэдэг бүх мэдээлэл өгөөд тэгээд бүртгүүлээд овогт хэлэх эсэх хүсэлтэй тавьж байгаа. Тэр овог тэр овгийн одоо хүмүүс шүү дээ тий. Энэ манад байгаа бүх овогт хүмүүс өөрснөө л үсгэсэн овогуд бид нар үсгэвгүй тий. Тэр овгийнхан өөрснөө тэр хүнийг нэгтгэх эсвэл бол болиулах энтрийг өөрснөө шийднэ тий. А тэгээд олон овогуд байж байгаа. Одоо шин миний жишээн дэрх юм бол би нэг 4-5 овогт нэгтцэн явж байгаа тий. 4-5 овогт нэгтцэн явж байгаа. Яг эндээс би авах овог руу нэгтээд харуулъя тий. Одоо манай аавын овог явж байна. Тэгээд одоо шин тэр нэг манай аавын овгийнхан ингээд нэгтчихсэн хоорондоо мэдээлэл солилцоод тий одоо шинэ хүн орж ирэх юм бол ингээд ороод ирэх юм байна. Танаа бүхт ийм хүн нэгтлээ гэдэг тий ийм очиртай ингээд гэдэг гээд одоо ингээд зург хөргөн гаргаад тий өөрөөх нь мэдсэн өсөлтүүд нь гараад за ингээд манаа уугийнхаа хоорондоо ингээд мэдээлэлээ зурга одоо солилцоод ингээд одоо харилцаад явдаг. Зөвхөн ургийн бичгийн хөтөлбөрөөс гадна одоо ингээд өдөр тутмын үйл ажиллагаа одоо өдөр тутмын тэр болж байгаа мэдээлэл хоорондоо солилцоод зөвхөн овог дотор гэсэн үг шүү дээ тий ингээд явахаараа нэг хэсэг хугацааны дараа ингээд тарахаар эн тэр удмын түүх үсэж байгаа. Тийм бай. Тэр удмын цахим түүх үсэж байгаа. Тэгээд энэ маань цахим түүх маань ерөөхдөө хүний түүх бол одоо дижиталаар айгүй их үсдэг болчихлоо л да. Бид нэр ингэдэ мэдээллийн технологи 900 амьдарч байгаа учраас гар утсан дээр одоо ингэдэ зураг авлаа гэхэд бүх зургууд дижитал болчихно. Тэ бичлэг хийхэд бүх зөвчлөгүүд дижитал, юм бичлэг хийхэд цахим хэлээр өөр бичдэг болж байгаа ч тийм. Тэгээд бол энэ хэлбэрээр бид нэр цахим хэлбэрээр хүний түүх үсэж байгаа. Тэр утгаараа одоо ингэдэ удам орт удаан хугацаанд одоо оршин тогтнох тийм ээ. Ер нь бол энэ удам сүлжээг бол 200 жилийн настай сүлжээ гэж харж байгаа. 200 жилийн настай гэдэг нь хүн одоо хүний бид нар монголчууд ургийн бичгийн хөтлөлтөд 9 үе хөтлөлтөд тийм. Хүний амьдралын 9 үе гэдэг нь 200 жил багт. Тэгэхээр өнөөдөр миний бүртгэж байгаа мэдээлэл 200 жилийн дараах хүнд хэрэгтэй. Тийм. Тэгэхээр утгаараа урд нь сүлжээ маань 200 жилийн настай сүлжээ гэж байгаа. Мэдээж өөрөө би бол 200 жил наслахгүй. А ерөнхийдөө удам сүлжээ бол одоо бол нэг юм өсч бойжчих гэдэг юм үү те тэр чинь шатандаа явж байгаа те хүүхдэр бол одоо дөнгөж алхаж эхэлж байгаа гэдэг юм үү те ийм шатандаа явж байгаа явандаа бол бид нар энэ бол нөгөө олон нийтийн одоо юу болох юм бэ нээлттэй одоо компани гэх юм үү те өөрөөр нээлттэй байгууллага болох юм бэ тэр утгаараа энэ зөвхөн надаас хамаарахгүй маш олон одоо энэ удам сүлжээг ашиглаж байгаа хүн болгон одоо хөвцагийн хөдөлтөж аваад тийм ээ а тэгээд энэ нээлттэй байгууллага болох. Тэгэхээр бол энэ маш урт хугацаанд оршин тогтох болцоо. Та угийн бичгийг захимаар ирнэ хөтлөөлхийн хувьд ажлыг хийж эхлүүлэхдээ их судалсан юм шиг санагдлаа. Тэгэхээр хүн эцэг эхээсээ 50-50 ген авдаг боловч монголчууд нь эцгийн талаа арай илүү үзээд тэр гараа ууглаа цааш ингээд яваад идэг шүү дээ. Гэтэл ихийнх нь ген 50% байна гэдэг чинь энэ бас нөгөө цус холдохт нь одоо юу гэдэг юм. Хувь нь бүр өөрчлөгдөд явна гэсэн үг. Одоо ер нь яагаад заавал 9-ийн холдчих цус холдно гэж үзээд идэгийг тайлбар. Эцэг эхээсээ ингээд 50-50% амралтай болно. Тэгэхээр эцэг эхээсээ 50% амралтай гэдээ бодоод үзэхээр
өвөө эмээгээсээ бол 25-25% хамааралтай бол авчих. Тэгээд дараа дээдлийн үеэсээ бол 12.5 гэх юм үү. Ингээд тээшээ явахаар 0 болохоор бол яг уу 9 үе гэсэн үг тийм ээ. Тэгэхээр яг хуучин бол Монголчууд ургийн бичгийг хөтэлдэг байсан. Тэгээд 1925 онд засгийн газрын тогтоол гараад зогсоосон юм хэлээ л дээ. Ургийн бичгийг хөтлөхийг. Тэгээд тэр зогсоосноос хойш ерөөхдөө нэг 100 жил одоо болох чинь тийм ээ. 75 тэгээд 900 жил төгч байгаа. Тэгээд 100 жил төгчийн гэдэг маань ерөөхдөө монголчууд 3-4 цаашаа мэдхэ болсон. Одоо бодит аюул нөрлөсөн байгаа хгүй тий. Тэгэхээр 3-4 цаашаа мэдхгүй байна гэдэг нь 4-р үе дээрээ цус ордох тийм бүрэн бололцоотой болчихсон. Эрдэмтдүүд бол маш олон одоо вебсайт, том зохиол, нийтлүүдээр бол энэ тухай одоо маш олон ярьсан байна л да. Хуучин болон нэг аймаг сонд байдаг бол одоо ингээд нийтийн автгаа болчихсон. Тэгээ ялангуяа бүгдээр Улаанбаатар хотод ороод ирж байгаа нөхцөлт бол одоо бүр хэцүү болоод ирж байгаа тий. Хуучин бол ядгийн нэг арай жоохон холхон аймагаас одоо ингээд үнтэй цоцох юм бол гайгүй байдаг бол одоо өнөөдөр бүгдээр Улаанбаатар Монгол улсын тал онд нэнд байж байна тий. Нэг үеийн дараа бүгд Улаанбаатарын аав ээж нь Улаанбаатарын. Тэг ингээд мэдэх аргагүй болчихно тий. Ийм учраас л угийн бичгийг хөтлөх хэрэгтэй юм байна. Бичгийг хөтлөх хэрэгтэй. За угийн бичгийг хөтлөх цахим хэлбэрээр одоо хэрхэн яаж хөтлөх вэ гэдэг дээр шинэ арга боловсруулад удам цагийн маань гэсэн сайтыг үүсгэн байгуулад ажиллаж байгаа. Удам сүлжээ үүсгэн байгуулагч Дашхүүгийн үлзий оршихыг бид сар шинийнхаа дугаарт зочноор урьж ярилцсан юм а. За одоо магадгүй хин нэгний хараа ороод залгуутаа хийгээд явж байгаа хүмүүс та удам цагийн маань сайт руу бас ороод үзээрэй. Залуучууд нь уриалаад ороорой гэж хэлсэн. Ягаад тэгэхээр за бид зөвхөн ээж аваа, ээж аваахаа айл нэг хамаатан ингээ 2-3 үе хитрэхгүй одоо ингээ мэдээд идэх шүү дээ. Гэтэл удам цагийн маань сайт бүртгүүлснээр ямар их боломж догийн бичиг хөтлөхөд байгаа юм бэ гэдэг үзэгч та бүхэн бас анхааралтайгаар ойлгож авсан бахаа гэж найдаж чинь. Ингээд үзэгч та бүхэн сайхан шинэлэрээ бидний ярилцлагын төрөө дуусч чинь. Та бас сайхан шинэлэрээ сар шинэ. За баярлалаа. За баярлалаа. За. Тэр бол би IT-ийн мэрэгчлэн хүн. Энийг яаж хадгалах хэвтэй тийм ээ? Яавал илүү найдвартай гэдэг арга одоо замуудыг мэддэг учраас би 20 жил одоо энийг хадгалаад ирсэн мэт чинь. А тэгвэл энгийн хүмүүс тийм боломж байх юу? Байхгүй. Яг ерөөхдөө бол мэдээллийн технологи хайрцангуу одоо илүү хэрэгэлдэг ч гэдэг юм уу те арай төхөмтэй. Тэр бүлэг хүмүүс л байж болох болохоос биш. Нийт масаар нь аваад үсэх юм бол энгийн хүмүүс тийм боломж байхгүй. А гэтэл өөрөөр хэл нөгөө материалууд маань видео, касет, бичлэг бүх юмуд маань цаг хугацаа өнгөрөхөөр бүгд илэгдээд байхгүй болоод тий. Одоо шин фото зураг гэдэг ихэд 30 жил өнгөрөхөд одоо ингээд цайраа алга болох шиг өнгө нь мэддэхгүй болоод алга болох шиг тий. Видео касетийг өнөөдөр уншдаг төхөөрөмж юу лээ тий. Ингээд бодоод үзэхээр ер нь бол энгийн хүн бол тэрийг хадгалах боломж бол байхгүй. Яагаад удам сүлжээ хадгалах боломжтой гэхээр яг зориултын төхөөрөмж төр бид нар хадгалж тэр бол хадгалах төхөөрөмж гэхэд маш олон терабайт хэмжээтэй одоо манай хадгалах төхөөрөмжүүдтэй зориултын төхөөрөмжүүд дээр хадгалж байгаа зориултын инженерүүд энийг одоо найдвартай хадгалах ажлыг хийж байгаа. Одоо жишээлбэл хүн угийн бичгээ удам цагийн мэйн сайт руу ороод цахимаар хөтлөе гэдэг ихлээр та нар мөнгө авах уу? Энэ ямар төлбөр авах вэ? Яаж энэ төлбөрийн юуг зохицуулж байгаа? Ерөнхийдөө бол удам сүлжээ бол одоо яг нийгмийн хариуцлагын одоо төсөл гэх юм уу та тийм өөрөлдвөл одоо ингээд мэдээллийн технологийн салбарт 20 гаруй жил зүтгэлээ тийм бас нэлийн олон яг нь ерөнхийдөө урд нь хийжсэн ажлуудаа ярих бодож үзэх юм бол ерөнхийдөө нэг байгууллага автомат болж байгаа юм уу тийм ерөнхийдөө нэг хүн чиглэсэн биш тийм нийт одоо ард иргэдэд чиглэсэн биш нэг тухайн нэг байгууллага чиглэсэн ч гэдэг юм ийм хүмүүс тодыг айгу дэлхүү хийжсэн байна л да. Тэгээ 20 жилийн дараа ингээд яа бодоод үзэхээр нийт хүмүүс чиглэсэн одоо хэрэгцээтэй тийм тэгээд ийм толорч байгаа асуудлыг шийдсэн юм програм огт хийж аагүй юм хэлээд. А тэр утгаараа бол ийм хүмүүст хэрэгцээтэй хүмүүсийн асуудлыг шийдсэн ийм бүтээгдэхүүн хий гэдэг одоо юугаар санаачлагаар одоо анх удам сүлжээ маань бий болсон. Тэр утгаараа бол одоо энэ маань одоо